Өнөөдөр бид нар бүтэн 7 сар, 8 сар хүлээсний эцэс тамхины хяналтын тухай хуулийн анхны илзүүлгийг чуулганаараа хэлцэж байна. Энэ үзэл санаа нь нэгдэж, дэмжиж байгаа олон гишүүд байгаа. Энэ олон гишүүдтэй үнэхээр талархаж байна. Тэгээ энэ сүүлийн үед ерөөсөө энэ хуулийн зорилт бол бид нар нийгмийн эрүүл мэндийг хамгаалъя, хүүхэд өсвөр үеийнхнийхээ эрүүл мэндийг хамгаалъя, тамхиталтаа бууруулъя гэдэг энэ зорилгын хүрээнд орж ирсэн. Гэтэ сүүлийн үед үнэхээр ингээ харахад олон янзын эрх ашигыг хүндсэн учраас үүрээ самруулсан амтэн шиг л одоо бужигнж байгааг бид нар та бүгдээрээ л хамтдаа харлаа. Дэлхийд байх уу хямдхан үнэтэй болсон янжуур тамхиныхаа татварыг нэмий гэхээр тэднэрэн дургуутж байна. Хилээр орж ирж байгаа бичээл бичдэг үзэгтэй адилхан татвар авдаг электрон тамхиг нь хортой бүтээгдэхүүн тамхи гэж үзье, зохицуултанд оруулъя, нэмээд онцгой дотор авъя гэхээр хавиргаар хазж байгаа хар нохоо мэтэл одоо сошиал дээр янз бүрээр л явж байна. Тэгээ энэ бүхнийг харахаар үнэхээр хаяа бол бас Монгол төрийн бодлого юуны өмнө яаж сөхөрхийн хүчтэй байж чадах юм уу гэж бодох эргэлзэх үе ч гэсэн надад бол гарсан. Ялангуяа энэ хуулийг одоо хаврын чуулганаар хилцүүлэх гээд явуулах үед маш их гацаа гарсан. Сүүл рүүгээ өрөөнд орж ирээд чамайг улс төрчийн хувьд хинч биш болгоно шүү. Эсвэл албаар би энэ хуулиа батлуулчих юм бол хар зах зээл албаар үүсгэж байгаа чамд харуулна шүү гэж занал хийх хүн ч гэсэн орж ирсэн. Яасан их мөнгөтэй юм бэ? Ингээд нэг жоохон их ашгийг нь хөндөд ирэхээр яаж байгааг та бүхэн бас харж байна. Гэхдээ энд ирээдүйн хойч үеийнхнээ төлөө, эрүүл мэндийг нь хамгаалахын төлөө энэ үзэл санаан дээр нэгдэж байгаа олон гишүүн байгаа гэдэгт би бол итгэж байна. Тэгээ энэ хуулийг боловсруулад бид нар бол олон одоо чиглэлээр нь цогцоор нь бас ингээд шийдэхээр орж ирсэн. Тэгээ ажлын хэсэг бол бас амаргүй нөхцөл байдалд сайн ажиллаа. Би ажлын хэсгийнхаа гишүүдэд бас талархаж байгаа. Байр суурийг нь хүндэтгэж байгаа. Энэ асуудлыг бол парламент олонхороо л шийдээд явдаг. Энэ олонхороо шийдэг процесс руу л ороосоо гэсэн энэ хүсэл байсан. Тэгээ энэ хууль дээр элдв нэг талыг нь барилаач гэдэг юм уу янз бүрийн одоо төөрөгдүүлсэн мэдээлэл явсан. Миний хувьд энэ хуулийг одоо боловсруулж явахдаа бид нар 2030 он гэхэд хүн амынхаа тамхиталтыг 15%-аар бууруулна гэсэн засгийн газар маань, улс орон маань амлалт өгсөн байсан. Тэгтэл бид нар сүүлийн 2019 оноос хойш тасралтгүй 6-7 жил тамхиталд маш өндөрсөж байгаа. Аз намхан далаадаа ч гэсэн маш өндөр байна. Шинэ төрлийн электрон тамхин бүтээгдэхүүний хувьд ч гэсэн Аз намхан далаад бүгд найрамд Солонгос улс, Австрал гэхэд хүүхэд залуусын хэрэглээд өнгөж 3-4% байхад бид аль хэдийн 25-аас 26% болчоод ийм аюултай нөхцөл байдал дээр байна гэсэн үзэл санаагаар л хэлсэн. Тэгээ энэний бас нэг одоо бодлого буюу тэр татврын бодлого, ялангуяа янжуур тамхины татврын бодлогыг та бүхэн маань анхаарч үзээрэй. Энэ бол буух ёсгүй юм шүү. Энэ бол хитрхи хямдхан байгаа янжуур тамхиа бид нар үе шат дараатаагаар 2030 он хүртэл ингэж тооцоолж өсгөж бид нар сая 14% одоо тамхитал буурахнэ гэсэн тооцооллын үндсэн дээр бид энэ тамхиг одоо татврыг тооцоолсон. Тэгээ тийм ч учраас Евразийг энэ 30% татвараа байхгүй болгоцсон байгаагийн заавал нөхөж орж ир гэдэг зүйлийг ч гэсэн олон одоо удаа хэлж одоо өнөөдөр бас зэрэг хилцэж явах шиг байна. Тэгэхээр ажлын хэсгээс бол мэдээж ажлын хэсгийн гишүүд маань олонхороо шийдээ татврын бодлого дээр бууруулсан ийм заалтууд орж ирж байна. Одоо олон улсын зөвлөмжийнхөө дагуу тамхины янжуур тамхины жижиглэнгийн үнийн 75%-аас доошгүй хувь нь татвар болох байх ёстой гэсэн яг энэ тооцоолыг бид сая дөнгөж багаар нэмсээр 2030 онд хийхээр байсан. За энийгээ бол 60% болгож байгаа юм байна. Тэгэхээр энэ 60% болгосноор янжуур тамхины татварыг сулруулж буюу багасгаснаар бидний зорьсон 14%-ийн тамхиталтыг бууруулна гэсэн зорилго маань хэд болж буурахаар тооцоолол гарсан бол энэ дээр ажлын хэсгийн ахлагчаас бас нэг тайлбар авъя гэж бодож байна. За татврын бодлого дээр бид бас жаргалан гишүүнээр ахлуулж ажилласан. За жаргалан гишүүн бол одоо нэлээд олон удаа бас тайлбараа хэлсэн. За ер нь бол одоо татврын бодлого бол шууд янжуур тамхитайгаа уялдаж янжуур тамхи бол одоо бенчмаркинг буюу хэд байхыг зааж байгаа том бүжүүлэлт. За энэ утгаараа бид одоо 27 онд одоогийн байгаа 836 төгрөгийг 2000 төгрөг буюу нэмж байгаа. За яг бодит амьдрал дээр эдийн засгийн нөлөө, нийгмийн нөлөөллийг аваад үзэх юм бол энэ тийм ч их нэмэгдэл биш.
бас яг бодит байдлаараа тийм ээ. Инфляц. За дээрэс нь юм үнийн хөөрөгдөл одоо байгаа байдал. Тэгээд нэг зүйлийг бид ойлгох хэрэгтэй. Тамхины татвар бол орлого олох хэрэгсэл биш шүү. Эрүүл мэндийг хамгаалах зэвсэг гэж ойлгоорой. Тийм учраас энэ их баг гэж бид ярих гаагүй. Гагцхүү энэ одоо хармаанд нь мэдрүүлж чадчихэв үү? Тамхи таталтыг болиулах, багасгах нөлөөл байна уу гэдгийг чухал. Тийм учраас бид одоо ажлын хэсгээр ярьж байгаа зүйл бол орлого олох хэрэгсэл, татварыг бүрдүүлэх зүйл биш. Харин бодтой нэмж энэ одоо карманд нь мэдрүүлж тамхи таталтыг бууруулах. Нөгөө талдаа бид заавал бас үр дагаврыг бодох ёстой. Энд чинь их хурл одоо олон талаас нь бодно шүү дээ. Амьдралыг зохицуулж байгаа хууль учраас. Нөгөө далд бизнес, контрабанд, хажуу зэрэгцээ оршиж байгаа орнуудын үн хэд байгаа юм. Нөгөө гинтгийн хятадаас Оросын улбаны улсаас тамхи зөөгд унах юм биш үү? Бид энэ дээр яаж анхаарах вэ? Олон зүйлийг дэнслэн бодож энэ тооцоолыг гаргасан гэдэг хэлье. Бидний хувьд хизээж буулгаж болохгүй татвар гэж байдаг. Энэ бол архины татвар, тамхины татвар. Энэ бол ирээдүйн хойч үеийнхаа эрүүл мэнд, амнаас одоо сайн сайхан бүхнийг нь хамгаалахын төлөө хийдэг бидний төрийн бодлого байдаг. Тэгээ тамхины хяналтын тухай хуулийг өргөн барьснаас хойш, өргөн барьсны дараа шүү. 3 сарын дараа энэ улсын хурал Евразийн хэлэлцээрийг баталсан. За энэ дээр одоо манай гишүүдээ минь ярьж байгаа засгийн газар ч гэсэн энэ бурууга хүлээн зөвшөөрсөн янжуур тамхины гайлын албан татварыг 30% татварыг тэглээд орж ирсэн. Энийг асуудлыг ер нь бол босгоол эн чинь болохгүй штэ яаш штэ энийхээ одоо арга хэмжээ аваач гэдэг асуудлыг бол байнга л ярьж ирсэн. За улсын хурлаас энийгээ тэгвэл дотоодын хууль тогтоомжороо нөхөөд одоо бүр баян бүрд янжуур тамхины баян бүрд болцоод байгаа энэ Монгол чанар муутай хямдхан тамхиа бүр хямд болгож бүр олон хүнийг өвчлөлт хөтлөхгүй төлөө энийгээ засаад ороод ирээ гэдэг даалгаврыг түрүү жилийн 12 сард засгийн газар төгсөн. 7 сарын дараа гуйж говшуулж бараг ичиж өгмээр шүү гэж баахан хэлүүлжээж орж ирж байна. Яагаад гэвэл 7 сарын 22-нд энэ Евразийн хэлэлцээр хэрэгжиж эхлэх гэж байна. Тэгээ энэ дээр бол эсвэлтгүй зөндөө байсан. Харин ч энэ асуудлыг бас ойлгоод нэгэн аралтайгаар энийг шийдэх ёстой байна гэдээ оруулж ирж байгаа би Мэд сайхан сайдад баярлж байгаа. Урд нь би өмнөх сайдуудтай зөндөө ярьсан. Зөндөө л бүгдээрэнд нь шаардлага тавьсан, асуулга тавьсан. Гэтэл энэ асуудал эсвэлтгүйгээр хааж исэн асуудлыг энийг ямартай шийдэх ёстой гэдээ орж ирж байгаа бол сангийн сайд ойрлж байна. За учир сайд одоо асуулга тавиад энийг ойлгоод бас орж ирж байгаа ерөнхий сайдтай бас талархаж байгаа. Ямартай ч энэ асуудлаа шийдчихъя гэдэг. За тэгээд энэ хилцүүлэг одоо ингээд энэний дараа ч гэсэн тамхины хяналтын тухай хууль орно гишүүдийн өргөн барьсан. Тэгээд тэнтэй бас ингэж хольж хутгаж байгаа сошиал орчинд зориудаар бас түгээж байгаа мэдээлэл байна л да. Тэгэхээр энэ бол урд нь Евразийн хэлэлцээрээр одоо тэгэлцсэн гайлын янжуур татврынхаа шүү. Гайлын албан татврыг нөхөж орж ирж байгаа. Гэхдээ энэ дээр төвшин гишүүний хэлж байгаа зөвөө бид нар одоо энэ онцгой албан татвар болон за улсын хурал дээр одоо анхны хилцүүлгээ хийх байгаа тамхины хяналтын тухай хуулийнхаа нийцлийг бас сайтар харах ёстой. Тэгвэл яг одоо энэ чигээрээ засгийн газраас орж ирсэн энэ хуулийг энэ чигээр нь батлах юм бол өнөөдөр үйлчилж байгаа тамхины янжуур татвар багасна. Яг энэ дээр хувь хэмжээ заагаад номинал үн буюу ширхтээр оноодог тоог нь бол тавиагүй байгаа. За түрүүн бас тэр хамрын тамхитай холбоотой асуудлыг хөндлөө тий. Тэгэхээр энэ хоёр хууль маань зэрэгцээд явж байгаа учраас хамтдгаад нийцэл бичлэлтийг нь хийдэл байхгүйгээр хийхгүй бол ямар нэгэн болчимгүй алдаа байд юм уу? Цаг хугацааны зөрөөгөөс болоод асуудал болох вэ гэдэг дээр үнэхээр болгоомжилж байна. Улсын хурлын гишүүдтэй ч гэсэн хурал даргалагч улсын хурлын даргач гэсэн энэ хоёр хуулийг хамтдгаад нийцүүлээд нэг гараар хурдхан шиг гаргаад явсан нь одоо тий илүү зөв байхаа гэдэг юм байр суурийг бас илэрхийлье.